Сайн байцгаана өгтөдөө өнөөдрийн хичээл so such true enough intensifiers буюу утга эрчимжүүлэн чимэх үгс. Бүгдээрээ хамгийн ихний дүрм so and such. Бид ихэвчлэн энэ хоёр үгийг cause and effect буюу учир шалтгаан түүнээс үүссэн үр дүнтэй үр дүнг илэрхийлж байгаа өгүүлбэрт хэрэглэдэг байх нь. Жишээлбэл The problem was so difficult that we couldn't solve it. Ингэж хэлж болох нь мөн it was such a difficult problem that we couldn't solve it. За энэ хоёр өгүүлбэрийн утга нь ерөнхийдөө ойролцоо. Энэ асуудал маш хэцүү асуудал. Одоо бид шийдэж чадахгүй хэцүү асуудал гэж байгаа юм тийм. За тэгэхээр улаанаар тэмдэглэсэн байгаа хэсэг маань cause буюу учир шалтгааны хэсэг байна. Харин ногоон хэсэг буюу effect энэ нь болохоор тэр учир шалтгаанаас үүссэн үр нөлөөг нь гэж байгаа юм. За тэгэхээр учир шалтгаан түүнээс үүссэн үр нөлөөг илэрхийлж байгаа тохиолдолд бид so such гэсэн хоёр чимэх үгээ хэрэглэж болох нэ. За энэ багшийн гаргасан форм буюу бүтцэд анхаарлаа хандуулаарай. За so гэсэн энэ чимэх үгийнхаа араас бид adjective or adverb тэмдэгнэр эсвэл дайвар үг бичиж болох нь. За түүнийхээ араас that. За энэ that гэдэг маань араас нь close буюу холбоо өгүүлбэр, гишүүн өгүүлбэр орж ирэх гинэ гэсэн тохиол тийм ээ. Тэгэхээр close буюу гишүүн өгүүлбэр. За ийм бүтцээр өгүүлбэр бичиж болдог байх нь. Хүчин эрчимжүүлэн чимэх утгаа тий хэрэглэж болдог байх нь. За жишээг нь харъя. The car was so expensive that we couldn't buy it. Машин маш их үнэтэй байсан учраас бид худалдаж авч чадаагүй. За so араас нь expensive буюу adjective байна тий. За тэгээд that орж байгаа учраас ард нь close буюу гишүүн өгүүлбэр нь бид худалдаж авч чадаагүй гэсэн гишүүн өгүүлбэр маань орж ирэх нь. За дараагийнх нь жишээ. He spoke so quickly that I couldn't understand him. Тэр маш хурдан яриадсан учраас би түүнийг ойлгоогүй. За so-ийн араас quickly буюу adverb дайвар үг маань орсон байна. Хурдан ярих гэсэн тий. За тэгээд that холбоос орж ирсэн байгаа учраас бид that холбоосыг бичиж болно, бичихгүй байсан ч болно тий. За тэгэхээр that холбоосын араас close буюу I couldn't understand him. Түүнийг ойлгож чадаагүй гэсэн гишүүн өгүүлбэр маань орж ирэх нэ. За so-ыг ийм бүтцтэйгээр бид нэг хэрэглэж болдог байх нь. За мөн энэ дүрмийг зөрчөөд за энэ so гэсэн үгний араас бид зөвхөн одоо нэг adjective adverb бичнэ гэдээсэн бол за араас нь бид people noise гэсэн юм жинхэнэ нэр бас бичиж болдог байх нэ. There was гэсэн хэллэгтэй хамт хэрэглэж болох нэ. За сайн тогтоогоо цээжлээрэй. Хоёр дахь бүтц. За хоёр дахь бүтцээ сайн анхаараарай. За энэ дээр such гэсэн чимэх үгээр тайлбарлах байгаа юм. За араас нь бид adjective буюу тэмдэгнэр. За тэмдэгнэр маань noun нэр үгтэй. За that холбоос орох юм бол яана гэлээ. За энэ дараагийн close буюу гишүүн өгүүлбэртэй холбож байгаа холбоос гэсэн үг тий. За тэгэхээр ийм бүтцтэйгээр бас бид хэрэглэж болдог байх нэ. Тухайн өгүүлбэрт утгыг нь эрчимжүүлэн чимэж өгж болдог байх нь тий. Тухайн өгүүлбэр хүч нэмнэ гэсэн үг байх нь утганд нь тий. За тэгвэл жишээг харъя. It was such hot weather that I went for a swim. За such гэсэн үгнийхээ араас бид hot weather буюу үнэхээр халуун, цагаагаар үнэхээр халуун байсан учраас би усан сэлэхээр явсан. За усан сэлэхээр явсан нь close буюу гишүүн өгүүлбэр маань байх нь. За ийм бүтцтэйгээр хэрэглэж болно. Дараагийн жишээг нь харъя. They are such good players that they will probably win the game. Тэд үнэхээр сайн тоглогчид учраас тэд тоглоомонд гарчаа магадгүй ялах байхаа гэж байгаа юм тийм. За тэгэхээр good гэдэг маань adjective буюу тэмдэгнэр. За players гэдэг маань noun ахна тийм. Нэр үг ахна. За араас нь that холбоосыг бичсэн ч болно, бичихгүйсэн ч болно гэхдээ арт талд нь за close буюу гишүүн өгүүлбэр нөгөө
үр дүн тэгээд заана гэсэн те заавал. За ямар нэгэн шалтгааны улмаас үүссэн үр дүнг илэрхийлэхдээ бид хэрэгэлдэг учраас заавал close буюу гишүүн өгүүлбэр бичих нэ. За багш нь ийм дүрмтэй гэсэн боловч за мөн адил бид ард нь шууд adjective бичгүүгээр people noise буюу за өмнөх жишээтэй адилхан such a lot of people, such a lot of noise гэхцээгээ there was гэсэн. За энэ хэллэгтэй хамт ард нь жинхэнээр бичээд бас хэрэгжилж болдог байх нэ. За дараагийнхаа дүрмийг харъя. За so such хоёрыг бид нар ихэвчлэн за энийг ихэвчлэн бид нар илүү сайн мэдээд байдаг тий. За that clause саяныханд багшийн тайлбарлаж өгсөн шиг ардаа заавал нөгөө effect буюу үр дүн заасан close өгүүлбэргүй. За very, really, үнэхээр гэсэн энэ үгнүүдийг орлох маягаар хэрэгэлдэг тий. За бид энэ хэрэглээг нь маш их сайн мэддэг шүү дээ. За тэгвэл чиг нь ихлээр харъя. This dress is so beautiful. За энэ нь үнэхээр хөөрхөн гоё үзэсгэлэнтэй гэж байгаа юм тий. Энэ даашинз үнэхээр гоё даашинз байна гэж байгаа юм. За our neighbors are such friendly people. За such friendly people гэдэг нь really friendly people. Үнэхээр нөхөрсөг хүмүүс. Манай хөршүүд үнэхээр нөхөрсөг хүмүүс гэж байгаа юм. За тэгэхээр үнэхээр маш их гэсэн утгыг илэрхийлэхдээ бид мөн за so such хоёрыг хэрэглэж болдог байна. За дараагийнхаа дүрмийг харъя. Too and enough. Too гэдэг маань үнэхээр маш их нилээд гэсэн утгатай тий. За enough маань хангалттай гэсэн үг. За энэ бүтцийг сайн хараарай хүүхдүүд ээ. Түүгийн араас бид ийм бүтцтэйгээр хэрэгжилж болох нэ өгүүлбэрийг. За түүгийн араас цэнхрээр бичигдсэн байгаа маань adjective, adverb буюу adjective маань тэмдэгнэр, adverb маань дайвар үг. За араас нь for a noun буюу за for noun маань юу лээ? For гэсэн өгтөр үгтэй noun маань жинхэнээр тий. За нэр үгийг хэрэгжилж болдог байна. Мөн бид яг to infinitive буюу үйл үгийн анхдагч хэлбэрийг to'тэй хамт хэрэглэх нь тий. To infinitive гэдэг нь base form буюу үйл үг анхдагч хэлбэр ямар ч хувирлгүй байна гэсэн үг. За жишээн дээр тайлбарлавал илүү ойлгомжтой байх. Эхний жишээ the music is too loud. За түүгийн араас loud буюу adjective чанга гэсэн adjective тэмдэгнэр маань орсон байх нь. За тэгэхээр хөгжим үнэхээр чанга байна, маш их чанга байна гэж байгаа юм. За дараагийнх нь he speaks too loudly. За loudly гэдэг маань тэр маш их чангаар ярьдаг, чанга ярьдаг гэж байгаа. Одоо өндөр дуугаар ярьдаг гэж байгаа юм тийм. Тэгэхээр loudly гэдэг маань adverb байх нь. Speaks гэсэн ярих гэсэн үйл өгөө тодтогч байгаа дайвар үг байх нь. За ийм бүтцтэй бичиж болох нь. За дараагийнх нь he is too old for the job. За энэ маань for аваад араас нь the job буюу noun авсан байх нь. Тэр ихтэй энэ ажилд хэтэрхий хөгшин байна гэж байгаа юм. За he is too old to apply for the job. За энэ өгүүлбэрт to apply буюу to infinitive гэсэн үйл үгийн анхдагч хэлбэр маань орсон байна. За тэр ихтэй энэ ажил бүртгүүлэхэд хөгшнөө насан хэтэрхий хөгшин байна гэж байгаа юм. За дээдлийн за энэ дээр харуулсан байгаа бүтцийг бүгднгийн оруулаад жишээ багш нь бичсэн байна. It's too cold for the kids to go out. За түүгийн араас тэмдэгнэр маань cold гэсэн тэмдэгнэр маань орж ийн. За for the kids буюу for ороод араас нь noun нэр үг маань the kids ороод араас нь go out гэсэн үйл үг маань анхдагч хэлбэр дээрээ байгаа юм. За гадаа хүүхдүүд гарахад хүйтэн байна. Маш их хүйтэн байна гэж байгаа юм. За ийм бүтцээр бичиж болно. За энэ хүү бүтцийг цээжиж тогтоох хэрэгтэй байх юм. За there was буюу there
there are гэсэн хувилбартай буюу many muchтай бид нар бас хэрэгжилж болдог байна. За энэ тохиолдолд бид нар араас нь яа нэлээ many much-ийнхаа араас заавал жинхнээр бичиж байгаа тий. За ард нь жинхнэ. За дараагийн бүтц маань enough гэсэн чимэх үгдээрээ бичсэн байна тий. За түрүүний to-тэй за яг бусд нь бүгд адилхан байгаас нэг зүйл нь өөр байгаа. За юу өөр байна вэ гэхээр тэр тухайн утгыг нь эрчимжүүлж өгж байгаа тэмдэгнэр дайвар үг маань enough гэдэг үгнийхаа урд нь бичигдэнэ. За жишээг нь харъя. It's warm enough. Энд хангалттай дулаахан байна. За тэр дулаан байх гэдэг үг маань тэмдэгнэр маань enough гэдэг үгнийхаа урд нь бичигдэх нь байна тий. За дараагийнх нь he speaks slowly enough. Тэр эрэхтэй хангалттай удаан ярьдаг. За slowly гэдэг adverb буюу дайвар үг маань enough гэдэг чимэх үгнийхаа урд бичигдэх нь байна. За дараагийнх нь бүтц маань ямар ах нь he isn't old enough to order a beer. Тэр эрэхтэй шараараг захиалахаар хангалттай насанд хүрээгүй гэж байгаа юм тий. Хөшрөөгүй байгаа гэж байгаа юм. За тэгэхээр old гэдэг маань adjective буюу тэмдэгнэр байна тий. За урд нь бичигдээд to infinity буюу to order захиалах гэдэг үг маань анхныхаа хэлбэр дээр араас нь бичигдэх нь байна. За тэгвэл дараагийн жишээ. It isn't warm enough for the kids to play outside. За дээр байгаа бүтцийг бүтнээр нь бичсэн байна тий. За энэ одоо өнөөдөр яаж байгаа нь гадаа хүүхдүүд тоглохоор хангалттай дулаахан биш байгаа ахны. Тэгэхээр бид warm дулаан гэдэг adjective тэмдэгнэр маань enough-ийнхаа урд бичигдээд for араас нь noun буюу the kids гэсэн нэр үг маань ороод араас нь to infinity буюу үйл үг маань анхдагч хэлбэр дээрээ орсон байна. За яг энэ бүтцээр бичдэг байх нь сайн тогтоогоод. За true enough дээрх дараагийн бүтэц enough гэсэн чимэх үгний араас бид noun нэр үг за тэгээд for noun бас бичиж болох нь байна. Мөн to infinity гэсэн. За энэ бүтцээр бид бас enough гэдэг үг байр утгыг нь өгүүлбэр тухайн өгүүлбэрийнхаа утгыг нь эрчимжүүлээд хэрэгжүүлж болох нэ. Жишээлбэл there aren't enough biscuits. Nothing else noun буюу biscuits жигнэмэг гэсэн үг орсон байна. Тэнд хангалттай жигнэмэг алгаа гэж байгаа юм тий. I haven't got enough money for a new mobile. Надад шинэ гар утас авах хангалттай мөнгө байхгүй. Enough гэсэн үгнийхээ араас жинхэнэ нэр орсон байгаа юм тий. За тэгээд араас нь for ороод за ямар нэгэн зүйл гэдэг маань a new mobile буюу noun нэр үгээ хэрэглэх юм. Дараагийн жишээ there isn't enough time for us to go shopping. Биднэрт дэлгүүр хийсэх хангалттай цаг байгаагүй. За дээдлийн бүтцийг яг бүтнээр нь бичсэн байна тий. Тэгэхээр enough гэдэг үгний араас noun бичигдээд араас нь for тэрний араас noun буюу төлөөний үг. За энэ дээр ask гэсэн төлөөний үг орсон байна тий. За to go буюу go гэдэг үг маань анхдагч хэлбэр дээрээ байгаа юм. За яг ийм бүтцтэй ийм өгүүлбэрүүдийг бид enough гэдэг үгийг хэрэглэх нь шүү дээ. Сайн тогтоогоорой. За энэ дөрөв дээр саяны багшийн хэлснээс за заримдаа дөрөв төртөж байгаа ганц хоёр тохиолдол байгаа. За багш нь тэрийг хэлээд өгье. The problem was too difficult. I couldn't solve it. Асуудал маш их хэцүү хүнд байгаа. Үнэхээр хүнд байгаа учраас би шийдэж чадахгүй байна. Too difficult. За solving on too difficult гэж хэлж болох нь. The problem was too difficult for me to solve. За түрүүний яг өнгөөр нь багш нь бичсэн байгаа. За to гэсэн араас нь difficult буюу нэр үг ороод за for me for-ийн араас noun хэрэглэнсэн тий. For me за тэгээд to solve гэдэг үг маань infinitive үйл үг шийдэх гэсэн үг тий. За infinitive буюу анхдагч хэлбэр дээр орж байгаа юм. The problem wasn't easy enough to solve. За асуудал
шийдэж чадхаар хангалттай амархан тийм амархан байгаагүй гэж байгаа хань. За ийм бас enough хичээд хараас нь шууд to infinitive-ийг бас бичиж болох нь байна. I didn't have enough time to solve the problem. Надад асуудлыг шийдэх хангалттай цаг байгаагүй. За ийм бас бүтцээр бичиж болох нь байна. Enough хичээд нэрөө хүчээд to solve буюу to infinitive бичих нь. The problem was so difficult that I couldn't solve it. Асуудал үнэхээр хүнд байсан учраас би түүнийг шийдэж чадаагүй. За that холбоостой өгүүлбэр байна тий. To solve хоёр маань хоёлаа үнэхээр их гэсэн үг тий. It was such a difficult problem that I couldn't solve it. За энэ бас нөгөө багш нь that-ийг бичээгүй байсан болохоор сүүлийн хоёр жишээн дээрээ дандаа that-тай бичиж болох юм тий. So such хоёр дээрээ close өгүүлбэр маань I couldn't solve it гэсэн энэ close өгүүлбэр маань өмнөө that гэсэн холбоостой бичигдэж болох нэ. За хичээлээ дахин үзээд сайн ойлгож аваад ялгаагийн сайн ойлгоод цээжиж тогтоожоод за багш нь энэ дасгал оруулсан байгаа. Энэ дээр so such to enough аль нь орох вэ? Бичих нь дэвтэртээ цэвэрхэн гоё бичээрэй. За багш нь энд нэг жижигхэн текст оруулсан байгаа. За so such to enough ал хэрэглэнэ. За сайн өгүүлбэрээ уншиж үзээд утгыг сайн ойлгож агаад нөхөд ичгэнэ. Бүгдээрээ хичээлээ сайн дэвтэрээр тэмдэглэж аваад ойлгохгүй юм асуух зүйл бол багшаасаа чөлөөтэй асууж болно. За тэгээд дэвтэртээ бичээд дасгалаа гүйцэтгээд багш руугаа явуулаарай.